Энэ одоо яг үеийн цээжлэх баярлалаа. Хамгийн гол нь үеийн цээжлэх. Баярлалаа. За та тэгээд ямар байна? Бид нар ингээд танд туслах очиж хичээсэн. Та ингээд ганцаараа амьдардаг. Бид нар бүгдээрээ өчигдөр ирж тэлээ ирсэн те. Тийм, би амьдралаа ярьсан. За ийм учиртай та нөхдийн тусалсан чинь би үнэхээр их баярлалаа. Би энүүгээр сүү авч идэнэ. Одоо энэ хүйс тэжээл одоо байж байгаа оронжиндоо одоо мөнгө хандивлах энэ л талын юмыг бодно. Өөр одоо энэ надад энэнийг бол би өөр зориулдаг одоо зориулахгүй. За энэнийг одоо би яг хийж дээ. Ийм л учиртай. За танд тэгээд урт настай. Намайг Дамбинэн гэж. За баярлалаа. Намайг Ариун гэж. Тэгээд манай гаруй сурагчдын холбоонд энэ зам одоо суралцж байгаа хүүхдүүд байгаа. Тэгээд сурагчдын холбооны нэрээс бид нар танд урт насыг ерөөж байна. За. Та над мөнгөөрөө нэг өдөр ч гэсэн хоол хүнсээ. За. Тийм. За баярлалаа. За баярлалаа. Баяртай. За.